За та ямар нэгэн байдлаар болохоор харин ихчнүүд ямар цай хараад тэтгэмжтэй айлгүйэр нь бодуулмаар юм ди. За чи өөрөө мэдээ бодчихаа. За тэгвэл энэ одоо гоё зуны өмнөд ямар нэг нэр цайвар өмнө? Оо яг яг тийм ээ. Та чи айгу сонио харагдах юм шиг байна. Тэгвэл та энэ ийм цэнхэр өнгө таны гарт гоё. Цэнхэр бүр дэмэгчтэн. Би дээр нэг бодуулсан надад цохгүйсэн юм аа. Аа за. Тэгвэл нөгөө нэг энэ хүмүүсийн нийтлэг бодуулдаг юм. Шохон цохон камерад. Аа за. Цаанаар яг би байнга л цаанаар бодуулдаг шүү дээ их чинь. Тэр энэ удаа арай өөрөөр бодуулмаар аахгүй юу? Тэгвэл та ийм саатай өнгөд харах уу? Оо, саа бүр дэмэгчтэн дүү. Их чинь сая хүдээгээд яваа боролт сайгүй онцгой харагдах. Тийм үү. Аа за. Тэгвэл ийм шилэн өнгөд бас байна. Яг таны энэ бодуулснаас Эрэг гоё бодод юм. Наач жоо онцгүй байна. За, тэгвэл танд өдөөч нөгөө нэг харсан бодолт энэ бодлын зураг. Ичт нь юу ч тийм байхгүй шүү дээ. За, яагаад юм чи тэгэл өөрөө мэдээл бодчихач тий. За, болчлоо. Өө за. За, хэд ийлээ? 45,000. 45 аа? Юу 20,000 л байдаг үсттэй. Оо, 45 шүү дээ, тий. Юу 45 гэж би 20,000 л бодуулдаг үсэн шүү дээ. Тий, хитэй 20 юм л. Оо 2-3 жилийн өмнө 20 л боддог гэсэн чинь худалч нь баг 15-аар боддог гэсэн баг шүү. 45,000 гэж. Хүй мэдөө. Чээр хуурайгаа буруу бариад байгаа юм шүү. Гоо гоо хэч зү. Тийм үү? Тэгээ санаа харагдаад байгаа байхгүй. Аа. Яг бол чинь оо одоо ингээл яг сайхан хүмсний махыг авчих. Яагц. Мэд үнэн үнэн юу яснаа? Топ бизнесээ тавьсан уу? Тавьсан, тавьсан. Оо яг болж ин яг болж ин яг зөв юм шүү. Оо энэ өнгөр яг ингэ тавьчихыг болж юм мэд. Аха за. Мэд үнийг нөгөө зэлгэр будаа штэ мэдж байгаа штэ. Аха мэд. За за за. Тийм би тэгээ наадмаар машин дэрэг болол зүгээр бөө юм бол очисон штэ чи ганцхан өччихгүй юм бэлээ. Тийм шаал тэмээ бензин тосоо барж явсан. Тх очилтгүй дахиж. За тэгээ найз нь яриа заяа одоо найз нь хотод хумсаа илүүлээ сууч. Эн чи хүн сургаа илүүлээ суужих сайхан юм би нөхөй. За. Йой. Энэ жоохон да найзлдаг байсан юм. Энэ хүүхэн тийм. Энэ битэр чиний тас нэр айгүй хөөрхөн хүүхнүүд эсвэл. Аха. Одоо ч тийг яг хөвшөөрч тий. Чи одоо ингэ сууж байгаас их чиний тас нэрхтэй гялцдаг байлаа шүү дээ. Энэ гоё. Хөөй болч юм минь өдөө. За. Нөхөр хүүхдтэй юу? Нөхөр хүүхдөө. Бага. Аа, за амьдрал хав гайгүй нөө Монголд амьдрах хэцүү шүү дээ. Яах вэ?